Тэгэхээр хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл нэг орж ирээд буцаад татаад за хууль санаачлах субъектүүдийн эрх хэмжээ рүү нэлээд тийм өнгөйтсөн хууль энэ төсөл байсан. Одоо орж ирж байгаа нь бол нэлээд цэгцэрсэн юм билээ. Гэхдээ 2-3 зүйл байна уу гэж ингэж хараад байгаамаа. Нэгдүгээр сая энэ яригдаад байгаа их хурлын дагаж орж ирж байгаа их хурлын чуулганы дэгийн тухай хуультай холбогдож гарч ирээд байна л д. Засгийн газар энэ хууль тогтоомжийн одоо боловсронгуй болох үндсэн чиглэл батлах тухай яриад за тэр дагуугаа үндсэндээ нэрхцүүлэн орчин бүрдүүлэлт сайжруулалтынхаа үйл явцуудыг тэр үндсэн чиглэлтэйг уялдуулж оруулж ирэхээр л ийм л зүйл яригдах гээд байна. За байж болох, байж болох. Гэтэл улсын их хурлын өөрийнх нь бүрэн эрхэд байж байгаа, гишүүдийнх нь бүрэн эрхэд байж байгаа өнөө хууль тогтоомжууд санаачлах үйл явц түүнд өх засгийн газрын саналтай холбоотой асуудлууд ямар хуу байдлаар зохицуулагдах уу гэдэг нэг асуудал байгаад байгаа. Нөгөө талд нь ээлжит чуулгануудын хилцэх асуудлын дараалал тогтоох үйл явц их хурлын өөрийнх нь бүрэн эрхэд байгаад байгаа. Энэ үнтэйгээ яаж уялдах уу гэдэг харилцаагаа нарийсгах тухай асуудал байх болов уу? Энэ үн дээр юу гэж ойлгоцгооч байна вэ гэж. Хоёрдугаар бид хөгжил ярьж байгаа бол тогтвортой алсын харааны тухай л ярих хэвээр. Ингийн тулд хоёр гол зүйл бий. Нэг нь энэ урт хугацааны хөгжлийн бодлогын баримт бичгүүдтэй дунд хугацааны хийгээд богино хугацааны хөгжлийн баримт бичгүүд нь яаж уялдаж орж ирэх юм гэдэг асуудал энэ хуулиар өөрөнгө их нарийн зохицуулагдах ёстой. Бид 4 жилийн циклтэй улсуудаа энэ парламент гэтэл 30 жилийн хугацаатай бодлогын том баримт бичгүүд баталчихад байдаг. Тэрний амин сүнс тодорхой он тооллуудын хөрөх төвшингүүдийг хангах чиглэлээр залгам чанар нь яаж хадгалагдаж явах юм гэдэг асуудлыг нэгэнтээ гар хүрэх гэж байгаа бол энэ хуулийн дотор тодорхой юм оруулах ёстой. Сайжруулах төвшиндээ сайжруулалт хийдэг асуудлаа бодох ёстой. Хоёр дахь яг энэ дээр нь ярьмаар байгаа зүйл энэ төсвийн тогтвортой байдлын тухай хуулийн асуудал байгаад байгаамаа. Бид ер нь орлогоо нэг ахиухан оруулдаг, зардлаан бас хязгаартай гаргадаг, буцаагаад энэ улс орны эдийн засаг иргэдийн аж амжиргааг төсвөөр дамжуул зүв авч явах тухай ойлголтыг тэр тогтвортой байдлын тухай хуулиар хийсэн гэтэл тухайн жилийн төсөв тодтоглыг дагуулж өнөө тусгай шаардлагуудаа өөрчилж орж ирээд байгаа юмыг засах ёстой. Энэ үнийг тэр битгий хэл улсын их хурлын гишүүдийн 3/2-оор энэ хуулийг тогтвортой байдлын хуулийг баталдаг, буцаагаад гар хүрэхгүй яг энэ зарчмаараа хүрдэг ийм үйл ажиллагааг энэ хуулинд зохицуулах боломжтой байгаа юу гэж харцгааж байна вэ гэж. Гурав дахь асуудал бол яа харахгүй хууль баталж болно уу? Хэрэгжилт амьдралд нийцлийн тухай ойлголт. Ерөөсөн хууль тогтоомж аливаа зүйл цаг хугацаа амьдрал хоёроор шүүгддэг. Тэгээ энэ явцад амьдралд нийцж өгөхгүй байгаа хөгжил чөдөр болж байгаа гэдэг юм уу? Төдийлөн үр нөлөөгүй байгаа хууль тогтоомжуудыг яаж боловсронгуй болгохын, яаж хооронд нь нэгдэхийн, хийдэл орхигдлыг яаж арилгахын гэдэг асуудал бидний хамгийн амин сүнс асуудал байх ёстой. Тийм учраас гарсан хууль тогтоомжуудад нэг бүрчлэн тодорхой хугацаанд хяналт үнэлгээ хийж орно. За хайруулах уу? За Гшгэгийн Нямбатар сайд. За та сая 5 асуулт асуулаа. Би тэмдэглэж авсан. За нэгт нь та улсын хурлын гишүүдийн хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг хүрээнд засгийн газраас өх санал дүгнэлтийг хэрхэн одоо хурдтай тэгээд эрхийн хүрээ хязгаарыг хонохгүй байх талаар ямар зохицуулт байна вэ гэдэг асуулт асуусан. Одоогийн хүчин төгөлдрүүлчилж байгаа хууль тогтоомжоор хууль санаачлагчийн өргөн мэдүүлэх гэж буй хуулийн төсөлд засгийн газраас санал дүгнэлт өгөх хугацаа 30 хоног, түүнээс хойш хугацаа санал дүгнэлт өгөөгүй тохиолдолд санал дүгнэлтийг дэмцэн тооцоод хууль санаачлагч өргөн мэдүүлэх тэр хэрэгэ эдэлж байгаа. Хоёрдугаарт та чуулганы дарааллыг бид тогтох ёстой шүү дээ. Засгийн газар чинь
Үйл тогтоомжийг улсрын болох үндсэн чиглэлээр чуулганы тухайн хэлсэх асуудлын дарааллыг тогтох гэдэг юм шүү гэж байна. Энэ үгүй харин эсэргээр хууль тогтоомжийг болсон болох үндсэн чиглэлийн үрээнд засгийн газар өөрөө их хурл танилцуулсан хуулийн төслүүд байж гэн. А түүнээс аль аль хуулиудыг цаг үеийн шинжтэйгээр авч хилцгүү. А бусад хууль санаачлах эрхгүй субъектүүдээс өргөн мэдүүлсэн аль аль хуулиудыг бид нар хилцүүлгүү гэдэг нь цэвэр өөрөх нь улсын хурлын өөрөх нь бүрэн эрхт нь үлдээчих. Цэвэр. За таны гуравт асуусан асуулт бол хууль хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийн талаар та асуулт асуучих шиг боллоо. Энэ бидний энэ удаагийн хөндөж байгаа асуудал бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн түүний удирдлагын тухай хуульд заасан энэ бодлогын баримтчгийг өргөн мэдүүлэхэд энэ хууль тогтоомжийн тухай хуульд заасан нөгөө үнэлгээ судалгаа хийх шаардлагагүй чөлөөлж өгч байгаа. Тэрүүл өөрөө бодлогын асуудал учраас энэ хууль тогтоомжийн хуулийн үйлчлээс гаргаж өгч байгаа. Тэр хуулиараа л явуу гэсэн санаа гуравт хариулъя. Дөрөвт та төсвийн доктортой байдлын тухай бол энд ерөөсөө бид нар төсвийн хууль дээр нэг л зүйл хөндсөн. Тэр нь нөгөө төтгөлзүүлж гэдгийг зогсоож гэж оруулахгүй л бусад хуулиудтайгаа нийцэхгүй байгаамаа. Нэр томьёо хуулийн нэр томьёоныхаа талаасаа гэдэг байдлаар оруулж ирсэн. Тэрээс өөр агуулгыг хөндөөгүй. За 5 дугаар хууль тогтоомжийг босронгуй болгоё. Энэ батлагдсан хуулиудад хяналт шинжилгээ үнэлгээ хийж явуу я гэдэг ийм асуудал ярьж байгаа. Энэ дээр бидэрт зүгээр хэд хэдэн асуудал байгаа. Хөрөнгө санхүүгийн асуудал байгаа. Яг өнөөдөр хууль зүйн үндэсний хүрээлэн дээр бол бид нар эрүүн эргэн захиргааны чиглэлээр тусдын сектор байгуулад жил болгон үнэлт дүгнэлтүүд өгөөд явж байгаа. А цаашаад бусад салбарын хуулиуд дээр хэрхэн үнэлт дүгнэлт өгөх вэ гэдгийг салбар салбарынх нь хүрээнд явахгүй л өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа хэдэн зуун хуулиуд дээр зөвхөн хууль зүйн дотоодрог юм түүний харьяа агентлагууд хяналт шинжилгээ үнэлгээ хийж явах боломжгүй байгаа. Бид бол хүний эрх хэрэгчлөөнд хязгаарлалт хийдэг энэ хууль тогтоомжууд дээр илүү үр нөлөөнд нь үнэлт дүгнэлт өгөөд явж байгаа. Түүнийхээ дагуу жилд нэгээс хоёр удаа нэмэлт өөрчлөлтийн төслүүдийг оруулж ирдэг ийм бас тогц уламжлал руу явж байгаа шүү гэдэг хэлээ. За жигждийн бачрал гүшүүн нэмж тодруулъя. Тийм ээ. Нэгэнтээ бид энэ хууль тогтоомжийн тухай хуульд гар хүрч байгаа бол гэдэг үүднээс нь би хандах гээд байна. Тэгэхээр зэрэг энэ төсвийн тогтвортой байдлын тухай хууль тэр урт хугацааны бодлогын баримтчгүүдийг яг хэрэгжих тийм нөхцөл эрх зүйн зохицуултыг нь уялдуулсан асуудлыг энэ хуулиндаа бид шигтгэж оруулах ёстой. Тэгжээж энэ юмнууд нэлээд тийм цэгцтэй, үр дүндтэй бас нэг тийм тогтвортой явах боломжоо бүрдэнэ гэж би бол хараад байгаа юм. Энэ тал дээр нь одоо нэмж анхаарах ёстой асуудал юу байна вэ? Би хууль зүйн дотоод хэргийн яамыг дангаар нь хууль тогтоомжуудад хяналт үнэлгээ хийх тухай асуудал яриагүй. Ерөөсөө энэ бол улсын хэмжээний эрх зүйн орчныхаа асуудлыг яаж барьж явахын гэдэг хууль тогтоомжийнх нь асуудал яригдж байгаа учраас ярьж байна. Чиг үүрэг хүлээсэн байгууллагууд нь хяналт үнэлгээ юмаа хийдэг. Тэгээд тэр амдирал цаг хугацаа хоёроор шүүгдээд болж өгөхгүй байгаа юмнуудын За бүрч үн сайн зэрэг 83. Бачаргал гишүүний хөндөт байгаа асуудал одоо манай энэ хууль зүйн одоо тогтолцоо болоод ер нь бодлогын залхам чанарыг одоо анхаарч авч үзэхэд хууль зүйн талаас хамгийн том техникийн асуудлыг бид орхигдож 30 жил орхигдуулж ирсэн юм хөндөт байгаа. За энэ асуудлыг бид нэр одоо ердийн хуулиар буюу органик хуулиар зохицуулах гэж оролцсон боловч үндсэн хуулийн цэцэн шийдвэр гараад зарим хуулиудыг нэг өндөр босгоор батлах асуудал одоо боломжгүй байгаа. Бүх хуулиудыг ердийн хуультай адилхан нийт сонгогдсон гишүүдийн 50% нэмэх нэг буюу одоо 39 гишүүнээр хууль баталж байгаа. Бусад орнууд өгнө хуулийнхаа ангил төрлийг баталгаажаад жишээ нь одоо үндсэн хуулиар батлаг их сурулж болгож гарч байгаа шүүхийн хууль байт юм уу, төрийн албаны хууль байт юм уу. Органикийн хуулиудыг нийт сонгогдсон гишүүдийн 66% буюу энэ өөрөө иргэд тогтвортой байдал аль нэг улс төрийн хүчинийг савлуулж өөрчлөөд байх болцоог ингээд үндсэндээ хаадаг. Бусад ердийн хуулиуд нь өдөр тутамдаа ингээ өөрчлөгдөж шинжлэх ухааны явдаг. Тэгэхээр энийг бидэд бол цаашдаа болоо таны хүндж байгаа асуудлыг зайлшгүй одоо бас хөндөх шаардлага байгаа. За хоёрдугаартаг батал. За шинэ мандиад шагшгүй.